Шууд амжилтын ерөнхий өнтгөгч Дасанда Бухан, үндэсний дээдлэгийн албан ёсны банк М-банк, шууд амжилтын ерөнхий өнтгөгч Бакус брэнд, Бакус уснаар таны оюун санааг сэргээж бие болдрын чир байдлыг дэмжин өөрийгөө хайрлын өдрийн ирч хүчээ Бакусаас. За сая энэ над талбайд байгаа 10 тамирчнаас энэ манай баг тоглож байгаа Таамигийн бас энэ өсний засалт өмсөн жерси энэ ард нь байгаа нэр нь миний анхаарал татаад байна. Өсвөл бол одоо Денис Родмондыг санагдуулсан засалтай. Тэгээд жерси нь болохоор ардаа талигач, рэпер, продюсер бас Монголын одоо хипхоп урлагт нэлээд том орон зайг зэгсэн Лив Төгөгийн нэртэй байна. Тийм байна. Тэгээд түүний хувьд бас дотны найзынхаа гэгээн дурсгал зориулж энэ өмсгөл дээр нэрээ бичүүлсэн гэж бол хэлж байсан. Ангууч. За Батмагна начны хөл алдуулж байна. Таами. За Бямботгон Арслан. Арслан дайраад явсан солгоо төгсгсөн арай чангацчлаа. Арслан бяртаа байгаа юм байна да энэ жил. За тэгэлгүй яах вэ? Одоо тэгээд эн чинь бас дээрэс нь манай SC Эпс багийн тоглогч Ганбаатрын оюутан цагийн нэг ширээн сууж явсан багийнх нь ширээнийх нь амт шүү дээ. Тийм үү те? Ширээний найз. Тэгээд ерөөсөө Эпсийг дэмжих гол шалтгаан нь мэдээж Ганбаатраа гэдгийг бол өөрөө надад хэлсэн. За хоёр багийн нэрний утга учирыг чи мэдэж байна уу? За яста мэдгүй байна. Тоглолтын эхний оноо. Ангууч тоглолтын салхийг хагалж байна. За мэдээж хэрэг ангууч бол манай үзэгчд мэдж байгаа бах. Холимог тулааны спортч хүчээс орж исэн Ninja Warrior гэж тэмцээнд ч орж исэн. Загварын тайзан дээрч бид түүнийг хардаг, хүмүүнлэгийн үйлсэж хардаг гэд. Зурагтаар одоо кинонд ирж хардаг. За Grimix их олон талаараа бас нийгэм зөв үлгэр дүүрэл үзүүлж байгаа залуусуудын нэгдээ. За Батмагна начин дээр ирсэн. Бас гоё шийдэлт байлаа. За Билгүн. За энэ залууч одоо үнэхээр одоо авиастай юм бэлээ. Сайн шийддэг, гоё шийддэг, үсрэл тесрэлтэй дээрэс нь зүгээр ямар ч асуудалгүй тогтчт юм бэ. Зянуудаар нь тоглоомчгүй болсон. Таами. За Жамба. Жамба гурваас. Тэгээ хүү амтлаг дэлхийг Монгол одоо этик рок хөгжмөөр байлдан дагуулдаг бол өнөөдөр Жамба ямарч байсан. Юужээр нэг 3 шидлэлээр байлдан дагуулахаар ирсэн юм байна. За тэгвэл түүний хамтлагийн инхүүш бас байгаа. Тийм учраас түүнийг хүлээж байна. За тоглолтын багийнхаа эхний оноог улсын начин Батмагна авлаа. Улсын хүчит начин Батмагна. Сүүлийн жилүүдэд 3-4 жил ер нь бол заа танхимын барилдаануудад тогтмол дээшээ маш сайн барилдаж байгаа. Ер нь нэг улсын наадмын их шүүг за өдөр төрөв явахад бол гайхаад ахаар бол ийм хүчтэнгүүдийн нэг шүү дээ. Энэ жилийн ерөнхийлөгчийн цомын эзэн болсон Баян-Хонгор аймгийн Чинс цомын харьяат улсын начин харин нөгөө тал Тэнгисийн иргэн шилдэг оролцогч Билгүн. За зөвөр энэ байгаа хүмүүсийн бэлтгэлжилтийг ярих юм бол Билгүн арай илүү баха. Айрын даалга хааж ирсэн те. Бүр шүхрээр үсэрдэг одоо энэ байн хийдэг бэлтгэл сургалт нь саксны бэлтгэлийн хажууд бүр төсөөр байгаа шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Бямботгон Арслан. За Таами. Таами үндсэн найруулагчаар ажиллаад байгаа юм байна. Ангууч нэг зангаад за орох орон зай олддгүй. Таами дээр өөр дөр нэрсэн. Таами 3-аа шидсэн. Самбардад орох төгсөн. Самбарын тэмцэл юу болсон бэ? За 3 шүүгч. Шүүгч Зори их л итгэлтэйгээр заалаа та. Наан жижигэ бол одоо Зорыг харж байгаа л дагаад хусчих шиг боллоо. За ямар тач заяа шүүгч талбай аль хэсгүүдийг харах ёстой вэ гэдэг талаар ихний нэг ойлголтуудыг бол өгсөн байх. Мэдээж энэ хоёр туслах шүүгчийн маань хувьд гэх юм бол сагсан бүгээр хичээлдэг тоглох дуртай учраас бол асуудалгүй баг. За ингээд талбай дээр солилцоо орж ирлээ. Олонний танил эрхмүүдийг ахаад нэг олонний танил эрхмүүдээр солисон. Grimix. За Grimix өнөөдөр өмсгөл дээр Grammy Nyama гэж бичсэн байгаа. Спортын ивент тэр дундаг Вемба Nyama-гийн үнж дэмжигч гэдгээ бол хэлж байлаа. Grimix ингээд янз бүрийн юмд хувирахаараа өөртөө нэг юм шин дүр бүтээчдэг. Одоо дуу ихээр Lil Grammy болчтой шүү дээ. Хоолын шидэл дангууч. За манай огч гоё ихлүүлж байна да. Энэ тоглолтод орж байгаа түүний 2 дахь хоолын шидэл. За өмнө нь бас бүх хотын тоглолтод орж байсныг нь санаж байна. UJR-над болсон 22-оос 23 онд бүх хотын тоглолтод орж ирсэн. Өнгөрсөн жил үндсэн бол яа харахгүй л одоо тоглодог залуу юм аа. Grimix, Grammy, дундаас шидэлт нь оновчгүй Самбарт Батмагна нэмсэн байдгүй. За бөмбөгийг ихтэй Батмагна дахиад 2 голомж үүсгэсэн. Батмагна дээр алдаа гарсан. Яа. Фокс хамтлагийн дуучин хайлган Батмагна дээр алдаа гаргаж энэ ч зөрөгтэй байх шүү. Энэ том хүн дээр. Эрсдэс 2 хүн шүү дээ. Тэр нэг зөөлн хатуугаад ийлэн гэдэг шиг тэгээд ямарс нэг тоглоог нь бол зогсоочлоо. Энэ тоёхон битээ жоохоо охин одоо энэ том хүчтэй нэг. За Эпс багийн бас фанат. Түүний багийн хамтлагийн хамтрагч Марла түүнийг дэмжээр ирсэн гэдэгт бол эргэлзэхгүй байна.
За Билгүн 2 оноо. За танаа багт Минжинсор орж ирсэн харагдаж байна Тийм байна. Дуучин Минжинсар. За манад бол Барславг жүжигч орж ирсэн харагдаж байна. Халуун бөмбөгөө авсан шийдсэн яа гарахгүй л одоо биеийн тамирдаа ер нь орж баг үзээгүй шахуул гэж хэлжсэн. Үнэн бол тоо. Биеийн тамир дээр чи ер нь бөмбөгөнд л оногчих гээд байдаг тэгээд хэлсэн. За. Улсын арслан Бямбатхан, улсын начин Батмагна нар будагтаад л байдвал үнэхээр одоо хоорондоо ширээ үрсэлдөөнийг үзүүлж байгаа юм байна. Улсын арслан хүндлээд замаас нь холдоод өгчих үү. За энэ жил оночгүй. Тэгээ Бямбатхан арслан анх одоо Улаанбаатар хотод орж ирээд спортоор хичээлхийг хүсээд ер нь эхлээд сагсан бүгээр хичээлхийг хүсэж ирсэн гэсэн. Тэгээд сагсан бүгээр хичээлж чаддгүй хаашаа очгоо юунаас эхлэхээ мэдгүй явж байгаад бүхэр хичээлээ тэгэлсэн улсын арслан болсон гэсэн ийм богинохон товч түүх байна. За алдаа гарсан. Яа за тэр үлээлттэй сүрдтэй үлээлээ тэ. Энд ч одоо шүүгч Sorry байгаад шүү дээ. Ч одоо илүү entertainment байгаад. Одоо хараа энэ дээр удаашралтай тэр үлээлтийг хараарай. Цаанаас за одоо тэр зоорыг харагдах нь. За ийм алдаа гарсан. Яа. Энийг их бэлдсэн баг. За орж ирсэн нэг хүслэг үзээгээл тэр үлээлтээ үлээгээл амжлаа. За ер нь би хаавал одоо шүүгчнээс дутгааргүй. Их л одоо ядарч байгаа бол той хөлсөө арчаад. Зоорч тэгээ элдвтэй одоо бүххийн гал төрөл яваад барилдчдаг хүн штэ. Комеди хийн, дуулна. За талбай дээр хар багийн бүрэлдэхүүнд 247 дугаартаагаар уугнаа орж ирсэн байна. Хөтлөгч уугнаа, жүжигч уугнаа. За ингээд энэ бүрэлдэхүүнд байгаа тамирчдаас зүр миний сакс тоглолтыг хамгийн сайн мэддэг хүн. Ер нь уугнаах бол их сайн тоглолт. Өөр бол Монголын гавьяа тамирчин Төмөр Хүлгийн шидэлд орох төглөө ууган баяр. За бас л сакс тоглолтог хүн гэдэг нь цаанаасаа л харагдаж байна да. Гисэн чин Төмөр Хүлэг бөмбөгийг нь сууллаа. Дундаа. Яа. Энэ хоёр шүүгч одоо нэг талд гараад ирцүүлээд явж байгаагүй энэ талбайгаа хувааж авах хэрэгтэй. За энэ ч дундаа гэж үлээгэж хизүүхэн юм болсон байна. За тэнд юу болоо тэнд? Техник өгчихгүй л шүү ер нь. За комедиан Содоо бас хар багийн бүрэлдэхүүнд орж ирсэн. Наги бас орж ирсэн байгаа маань. За тэгээд Батмагна бөмбөгөө Батны буу жүжигчин бөмбөгөө бэлгэлчлээ. Дуучин Наги шийдсэн. Баяр сайхан. За энэ баяр сайхан залуу Солонгосын мэргэжлийн лигийн мөнгөн медальтай плей-оффын MVP Азийн шилдэг легионер тамирчин Монголын үндэсний дээдлийн алтан мөнгө хүрэл медаль ийм залуудаа волейболын за талбай дээр бас хамгийн сэл хөдөлтэй тамирчин Кай орж ирсэн шүүгчтэй дуурлаад байгаа. Одоо харцгаа дөрүүд нэг сонир харагдлаа одоо сонирхолтой харагдлаа. За орсон бүжигчин Кай Таргуулан шилжиж тийм ээ. За түүний хувьд Эмбакер хөтөлбөрийн хүрээнд 3-3-ийн одоо тэмцээнд үндэсний дээдлийн тоглолтуудын завсраар оролцож яваад финал шалгарсан. Өөрөө оноосондоо итгэж өгөхгүй багтдаг шиг. Би юу л гэж байгаа шиг байна. За хоёр дахь шилдэг нь хамтдаа харъя. Эхний шилдэлд оролцсон байгаа. Хоёр дахь нь мөн орсон. Тонгой шилдэлтүүд байна. За тэгээ бүжигчин хүн байна. Хөдөлгөөний хэвсэл бол сайн байгаа хаа. Тэглгүй яах вэ? За завсарлага авж байгаа маань энэ тоглолт ихний завсарлага захиалагдлаа. Шууд амжилтын ивент чир PC Mall та PC Mall-аас Apple, Samsung, Huawei, Honor брэндүүдийн бүхий л ухаалаг гаргацыг урьдчилгаа төлөвлөгөө лизингээр авах боломжтой. Завсарлагын хугацаа дуусч байна. За цагаан багийн бүрэлдэхүүнд жүжигчин Жиминэ, Цэцэ, бүжигчин Кай, тамирчин Төмөр Хүлэг дээрээс нь волейболын тамирчин Баяр сайхан нар байна. За манаагаас одоо Цэцэгийн өдөөс Уука дуучин Уука гаргамаар байна. За тэнд бөмбөг залаа явж чинь илүү алгалгаа үлээчлээ. За энэ ч сая юу болов? Өөрөө ч гайхаад бөмбөг. За техникийн алдаагаар өгчүүд байна. Жижигэ шүүгч. Техникийн алдаа өгч. За.
Би сайн мэдэхгүй байна. За тэг зүгч гаргаж явах шиг нь одоо мэдхгүй л таалтай уучлаа тэр гар уруугаараа. За хөлбөр дуудсан. За рэпер цэцээ тэр цаана хөлбөр дуудаж байгаа харагдлаа. За цэцээ дундаас за шидтийн удаа цагиргаа онсонгүй. Самбрын ажлын суун жүжигч уугнаа бөмбөг нь илүү хурдан байлаа. Чиний хөдлөөс харсан шүү дээ. Яг урагшаа хурдлах гэсэн чинь хурдан тэгэлжлээ л дээ. Өнд өөрөө алдсан юм байна. Одоо тэгээд яхахгүй олны танил их мөдөс бид entertainment байдлыг л хүсэхгүйгээр одоо өөр юу ч хүлээх хүлээ мэдээж. Яхахгүй бол ийм зүйлийг л хүсч идгээр хүмүүсийг өрж оролцуулж байгаа. Содоо волейболын хаалт гэж энэ шүү дээ. Баяр сайхан ахаад баяр сайхан хаах гэж үзсэн. Ийм түүний өдөөс удагтаалбаа давтанч гэж хийсэн үсттэй. Рэпер цэцээ хурдан давтаханд хаяад өнгөрсөн баяр сайхан нэмж тохих гээд автлаа. За цэцээ хоёр боломжоо үсгсэн. За бөмбөгийн хайрны нааги тасалчих шиг болсон. За тасалчлаа хоорондоо булаацалтаад байна. Батнын боо жүжигч хоёр. Жүжигч уугнаа. Доошоо өгсөн. Баяр сайхан хурдан давтаханд гараад ирсэн. Баяр сайхан цагирган дээрээс давтлаа төгсгөлтөө. 2024 оны 2024-аас 2025 оны волейболын лигийн авраг MVP баяр сайхан. За түрүүчид волейболын шилдэг тамирчдын нэг Батцуур бас нэг ийм тоглолт хийж үзэгчдийг баясгаж ирсэн бол энэ удаа баяр сайхан үзэгчдийг баясгаад амжилтлаа. Комедиан содоо авсан. За жүжигчин дуучин Наги дундын шид тоногчтой болж байна. Яг энэ байдлаараа байх юм бол магадгүй одоо яг тамирчид те төмөр үлэг баяр сайхан их мэд хүмүүс байвал зүйл зүрхүүс магадгүй юм биш үү? Тийм байна. Арай өндөр биш. Жүжигч уугнаа. За Наги. За алдаа гарцаа. яг ингэж харж байгаа. Жиминий алдаа гаргасан уу цэцээ юу? За 11-8 гинэ. Алдаа гаргасан гэж үзлээ. За Жиминий юм байна. Яг ингэ талбай дээр байгаа үеийн хариул арай харьцсангүй юу? Хоёр тамирчин нэг талбай цагаан өмсөлтөд манай багт. Гавь тамирчин төмөр хүлэг волейболын лигийн тамирчин баяр сайхан. За гэхдээ энэ хоёр дахь боломж үүссэн юм байна. За уг нь их л хичээлээ тэгээд харамсалтай. Бөмбөг гараа авчлаа. За солилцоо оруулж байгаа бөмбөг залаа явж ил байна. Гала хамтлагийн дуучин. За танаа баг дээр Гала хамтлагийн дуучин болроо орж ирж байгаа. За нөгөө талаас мэдээж одоо болроо нь орж ирвэл ануу нь орж ирэх байх. мөн жүжигчин Тамир найруулагч жүжигчин найруулагч Тамир орж ирлээ. Цагаан багийн бүлгүүнд. За тэгээд жүжигчин Тамирын хувьд энэ саксонбгийн талбай ихээс талбай хажуу суугатаа их туртаа гэдэг шүү. Хил амаар бол бас эсрэг багийн тоглогчдыг трэш ток хийхдээ бол үнэхээр сайн ажиллана гэж хэлж ирсэн да. Одоо сүүлийн жилүүдэд жүжиглэхээс гад одоо илүүтэй баг нэг талбайн гад найруулагч ажлыг ер нь жоохон суух дуртай болсон юм шиг. За холын шилдэг нь оновчгууд уугнаа дээр алдаа гаргалаа. За энэ багийн алдаа гэж ер нь тоолж байгаа юу? Тоолж их шиг. Хоёр багийн алдаа хоёулаа 3-3 болцсон юм байна. Тийм байна. Барслог. За амьдралдаа сагс тоглож үзээгүй хүн гэдэг байгаа шүү дээ. Энэ өдөр анхудаа тоглож байгаа нь удаа бөмбөгөө алдсан. Жудоч төмөрүүлэг хоёр оноо авлаа. За энэ тамирчид бол зүгээр ялангуяа энэ бүхий спорт, жудо, чөлөөтүүд бүхчүүд бол бие халаалтаа бараг сасан мөнгөөр хийдэг. Тэгэхээр ер нь бол хөвлөгөн тоглолцоод байдаг. Наги. Танаа багийн бүрэлдэхүүн тайрын Шигшаагийн ахлагч, волейболын шигш эмэгтэй багийн ахлагч хонгор цулраад ирсэн байна. Ууганбаяр дундаа шидэд хоёрын анхны оноо юу? Анхны хоёр оноо авчих шүү. Төмрүүлэг. За төмрүүлгийн хувьд бол одоо дэлхийн аварга олимпийн медаль байхгүй. Тэрнээс Азийн аварга, Гранд Слам, дэлхийн томын тэмцээнүүд ерөөсөө авч үзээгүй медаль байхгүй юм Монгол улсын шилдэг жудоо шүү дээ нэгдээ. За Барслав алдаа гаргасан. Өөрөө ямар алдаа гаргаснаач мэдэхгүй явж байгаа шиг байна. Манчестер Юнайтед хөлбөмбөгийн багийн үнэн хөгжөөнд дэмжигч Саксны одоо энэ бэлтгэл дээр ирэхдээ Юнайтедийн өмсөд ирсэн юм шүү дээ. За баяр сайхан нэмэлт шилдэг үүсгэх нь одоо яа харахгүй багийнхаа гол давуу талыг үүсгэж байгаа. Хөө чөлөө шилдэг шидчихэл
гаралгүйгээр гүйж байна. За найдсан бөмбөгтэй спортын тамирчид бол ер нь тэгээд мэдрэмж байгаа л да гараа энэ дөрөв. Угна. Үччин угна дундаас өөрөх нь үндсэн шидэлттэй энэ удаа шид оновчгүй баяр сайхны самбар. Танахттай нь баяр сайхнаа суулгамаар юм. Суулгах. Арай олон минут тоглолцлоо. Бусдаа боломж олгомоор юм. Төмрөлөг. Ер нь хоёр баг ингээ анзаарч яхад эхлээд entertainment байж байгаад одоо илүү бас нэг сагсан бөмбөг яг тоглоё гэж яг шиг байна шүү. Ануугийн дундын шидэл арай дутлаа. Төмөр өлөг бөмбөг тасалсан. За үнэхээр эцэлтэй юм аа. Гой тоглолт юм байна. Тэ жоох ичмээр байна. Хонгор зулга эмгтэй тамирчнаас бөмбөг тасалаад. Эмгтэй тамирчин шүү. Шигшаагийн ахлагч лигийн аварга ийм хүнээс одоо бас асуудал байна. Илүү алхачээ жүжигч угна. Ахыгаа энэ хоёр жүжигчин дүүн зүгээр байлгадаггүй дээ. Юм болгон дээр нь техник өгчихгөөд илүү алхам дүрлээгээ. За угнаа гачсан сануулаад байна. Эндээс гарын шууд гэж байгаа байна. Өөр газар уулсан шууд гэж байгаа. Баяр сайхан бөмбөг аваад иргэсэн дамжуулт анууд ямар гоё өгвөө. Яадаг шийдэлт вэ? Орохт өгчлөө байна гэж гисэн. Уган баяр урагшаа давуулаад өгсөн. Хонгор зул. Яа баяр сайхан ер нь нүнгээр сэлгээр явах. Боллоо хангачих шиг боллоо шүү. Сая бараг хонгор зул багж чинь гэдэг нөгөө Патрик Беверлигийн селебрашныг хийсэн бол яах байсан бол гэж бодогдлоо. Их сонирхолтой дүр зураг харагдлаа. Наги. Дуучин Наги. За төмөр үлэг ер нь бол энэ урд чугамд пассууд их тасалчих гад шүү. За дуучин Наги их хөвсөлтэй юм байлээ дээ. Суул шийдүүлчлээ. Шийдэлт нь арай дуудсан. Содоо, комедийн содоо. За алдаа авсан юм байна. За энэхүү шалтаа гаргасан юм шиг байна те. Хүү амтлагийн. Хөгчмчөн. За шүүгчд тайм авахар шийдлээ гэсэн. Шүүгч нар жоохон ядарсан бол та. За шүүгч нарын завсарлага амьсгаагаа дарсныхаа дараа уулзъя да үзэгчтэй. Жижигээ нилээ амьсгаац юм шиг байна. Гүүгээд исэн чинь тэгээд юм тайлбарлаад гэх шиг байна. За эргэн тавтай морил үзэгчтэй. Сая шүүгч нар маань хангалттай сайн амарч чадсан гэж найдаж байна. Тоглогчид бол амрыг гэж хэлээгүй. Чөлөө шилтийг комедийн садаг үздэг болно. За садхүү түүний хувьд бас сагсан бөхт их ойр ажилтай 3-3-ын Ази аврал шалруулах тэмцээн дээр хүртэл талбай хажуугийн MC хийжсэний нүрэл маш тодхон санаж байна. 3-3-ын гэр бүлтэй ч гэсэн их ойр байж бас ажилтгаа гэдгийг нь бол том сайн мэдх юм. Ингээд түүний хоёр чөлөө шилтийг хамтаа харцгаая. За содоо бол өөрийнхөө гэрч гисэн яг 3-3-ын зориултын стандарт талбай энэ төр байгуулаад огчуулсан. Тэн дээр үзэгчдийн суудалтай 3-3-ын шгшоогийг хүртэлээ талбай дээр хүлээж авч исэн үнгээд магтчихсэн чинь ээр бололцлоо. Яа тийм тэгээд шиг. За энэ ч ер нь ихтэй албаар ингэсэн байх гэж найдаа да. За ордон тэрчгээрээ содоо гэж дуугаад нь дэмжсэн. Одоо оруулахгүй болж болохгүй да. Нэг гараараа шидэж үзүүлээ. Цагиргаа онохгүй байж бас давхар үзүүллээ. Ангууч эргэж шидсэн. Баяр сайхан байгаа цагт хэцүүлдэ. Баяр сайхны гарыг давуулна гэдэг ер нь амаргүй байна. Бат магна. Улсын начин бат магна товтлогоо нэгээр явсан алдсан. Ангууч дээр алдаа гарсан. Бэлгүүний алдаа. Ер нь хоёр багийнхан бас entertainment ч бай. Дээрээс нь илүү хэрэг хөрсөлтий гэж гарч ирсэн гэдэг нь одоо бол харагдаад эхэллээ шүү дээ. Тэгж байна. За багийн алдаа уг нь дөрвөөстэй гэж хэлсэн. Гэхдээ шүүгчнэр тоосонгүй шууд тоглолтыг үргэлжлүүллээ. Угнаа 3-аа шидсэн. Шилд оновчгүй өнгөрсөн жилийн All-Star дээр ч одоо түүний хамгийн дотны найз Анхаан тоглож илаа шүү дээ. Нөгөө сайжирдийн байгаастай гэсэн бичгтээ гарч ирсэн нь бол тод санаж байна. Тэгээ шоу бизнес одоо Централ телевизийн захирал анх хоёр тэгээд анх удаа бас сакс тоглож үзэж байгаа гэжсэн тийм нөгөө над пүүз нь ерөөсөө санаанаас гардгүй. Яг нэг саксны пүүз биш арай өөр пүүз өмсөд ирсэн байсан. зүгээр бар кэж хой өмссөн байсан шүү дээ.
За илүү алхах гэж үлээлээ. Одоо манайх бол ангууч 90 оноо явуулах хэрэгтэй цаг ирж байгаа. Гэхдээ энэ баяр сайхныг арай л удаан тоглуулад байна. Одоо ер нь манай баг л хожих гэж ингээд хичээж байгаа байна. Жиминэг давуулаад өгчлөө. За Гомдоо цуучлаад. түүний хувьд энэ 11 дугаарыг сонгож ирсэн өмсч тоглож байгаа гэдгийн шалтгаан нь хасын үлгүүд багийн тоглогч өрнөн бэлэгтэй холбоотой анх хасын үлгүүд багийг тэрээс спорт дуурайнд үзэж хахад 11 дугаартай өрнөн бэлгийн тоглолтод маш их таалагддаг байсан гэж хэлчихлээ. Үлгүүдийн өөрөө фэн хурдан тоглоом арай гайгүй ийдсэн байсан бол тохоо дуусах байлаа дааг нь түүний хувьд. Бэлгүн ангууч эсрэг хөл дээр ажилласан довтсон дотгоонч өөрөө хоёр голомж үүсгэсэн. За шүгэл дуурсан. Юу болов? Үлээх гээд энэ юу үлээх гээд офлооны 3 үлээх гээд байна уу? За тийм байна. Юу тэгэнгүүтээ Алдаа заатж байгаа юм уу? За энэ ч бас хоёр шид хэцүү байх шүү. За ямар ч хоёр шидэлтийг заалаа. За тийм байна. Эхлээ 3 секунд хэвлэж байгаа юм болоо гэж бодсон. Одоо нэг шүүгчнэр хөрлө үлээж байгаа шүглийн дуунаас бид нэр сонсоод ямар заалт вэ гэдгийг мэдж болдог шүү дээ. Сая бол их төөргөд үзсэн үлээлтэй за. За бэлгүн. Гол ихний шидэлт оноогч та. За шууд амжилтын ерөнхий ивент тэтгэгч Алтан ивент тэтгэгч Toyota Top Motors, Toyota RAV4 автомашины борд үлбэрээ зүрх мартахгүй төс таньдварлан зүрх мартахгүй RAV4. За төгөлмөн алтан ивент тэтгэгчээр хамтдаа төрүүлжлэх нь Unitel ажиллаж байна. За мөн Impact хөтөлбөрийн одоо финалдаж гарч ирсэн Тами Илбадэр байна. Баяр сайхан хит хаалтны юм бол доо. За өнөөдөр нь баяр сайхан ер нь хаалттай трипл дабл хийх магадлалтай байна да. Дахиад шүгэл дуурсан. За юу болов? Хин үлээв. За жижигэ үлээсэн юм байна. Алдаа үлээчлээ. Одоо харин 2 жилийн шил шийдэх байлгүй дээ. За жалт. Энд дээр алдаа үлээгүй хаа. А тийм байна. Тийм баг. За энэ 2 жигч хоорондоо ярьж исэн гэхдээ бөмбөгөө төрүүлээд өгчлөө. Тами. За энэ хүн чинь харин тэр логон дээр шидэх их дуртай шүү. Халаалтан дээр ч одоо хид хид хийж исэн харагдчихсан. Ангууч өнөдөр шидэлтэй байгаа да ангууч. Гаргаад өгсөн ууган баяр. Зага Тами 3-аас шиддэгэ. Тами шиддэг. Зайг олохгүй шиддэгэ үнэхээр энэ баг ойрхонч байна. Зүгээр тэр зооны энэ All-Star гэсэн логон дээр шидэд хийчин бүр шаланд ойлгоод хийж ирснийг би бичлэг нь хийж илаа. За бэлгүү нөгөө талд нь шидэлт оновчгүй болсон. За тэнгисийн ирэг дээр 2-4-7-гийн 2 оролцож шилдэг оролцогч. Ээжтэй шидлээ. 18-19 эхний үеийн цаг дуусахад минут 37. За танах бүр баяр сайхныг суулгахгүй хүрээсээр цаг 1-4 дуусгачлаа шүү. Одоо л ер нь хожие гэж хүсэж байгаа шүү. Яагаад ингэж байгаа гол шалтгаан юу гэх юм бол Impact хөтөлбөрийн хүрээнд энэ за ахаад шидсэн. Ахаад оруулж байна. Тами тэр 45 дээрээс 2 хийжлээ. Үнээр шидэлтэй байгаа юм байна. За ингээд завсарлаг сайхан дарааг эндэ. Night. За завсарлагын дараагаар иргэд уулзъя үзэг штэ. За иргэд тавтай морил үзэг штэ. Шүүгч жижигээ ер нь одоо шүүгчээс ярилцлага авч ирснийг санахгүй юм. Бас их сонирхолтой байна. Тэгээд тоглогчид маш бохир байна. Зарим нь өөдөөс нь хараалыг хүлээд ийн гэдэг ш. Одоо ер нь техник үгийгээс бодож яана гэдэг. Төлөвлөсөн гарч ирж байна 2 дугаар үе. За бэлгүн задлагсан ангууч мөнгөнд хүрсэн. Яа. Одоо тэр харааж байгаа хүмүүс их тодтогч хэллээ шүү дээ. Зарим уран бүтээлчд харааж байна гэдэг. Одоо тэр нэг өчигчин дуучдаас нэг хүн дайгууд энэ бөмбөг гаргаж байгаа маань энэ 247 дугаартай өнтөр юм яриадсан. За. Тэрний алдаа харъя. Яа. Яхахгүй контакт үүсгэн үүсчээ. Өөрийнхөө алдаа хүлээн зөвшөөрч байна. За манай багийнхан чи их нэгт байх чинь вэ? Зүгээр яг тоглолтог хүнээрээ бөмбөгөө залуулаад одоо за 3-аас өөрөө шидэж байна. Шидэлт нь оновчгүй. За энэ ч одоо болж гин үү да хамгийн буруу хүнтэйгээл хамгийн ахмад хүн таарчлаа толгой дээрх гайг байгаа юм чи. За инги гэж мэдээ мөргий гэж мөргөөг нь ойлгомжтой. Техникийн алдаа өгөөд баг арай хөөчөг байгаа та. Яа. За бас эвгүй савччээ энэ харин тийм үү гимтсэн байх үү энэ ч харин хамгийн одоо болохгүй зүйл. Инх туулагчийн хувьд 94-95 оны анхны улирлын бүх оддын тоглолтод орж явсан, сонгогдож явсан хүн 30 дахь улирал дээр сонгогдож байгаа онцгой харин 90 тарин гимтэд явж болохгүй шүү.
За дуучин Гайгүй байгаа. ануу оронд нь солилцоогоор орж ирсэн. Техник атана шилдэг тэгээд оронд нь орж ирсэн хүн шийдэх хэвээр. За гайгүй болтой азар харин тэр царайдснаас нарахад. За дуучин ануу харъя. Чөлөө шийдэл ихэлийн бодож байгаа шийдлээ дээ. Уучлаарай зулаа. Дахиад шийдэх юм уу? Дахиад шийдэлчүүл яах юм бол. За 21-19. Эхний үе сүүлийн өмнө үргэлжилж байгаа. Ангууч доор өгсөн Бэн Ботхон Арслан. За буцаагаад гаргасан хонгор зул. За доошо санаан зүд байсан. Тийш хин гүүн гэж бодсон. За 30 секунд үлдлээ. Гремикс хөмрүүлэг. Буцаага задсан. Өөрөө шидэгчдэг дээ уг нь Гремикс. За бөмбөгийн дагсалцсан ангууч. Ангууч ихэнгүй яваад орсон. Алдаа гарсан юм байна. Хоёр шид. За шүүгчийн заалт юу болоод энэ бол. За мэдхгүй н хоёр шүүгч. Араас нь хидэд хүлээлээ одоо. Шүүгчний заалтыг сайн харахгүй бол Нэг нь ивснэлэг, нэг нь түлхснэлэг, нэг нь бараг зогсон ч гэж үлээж явах шиг. за нэг талаараа бас шудраг бас бүгдийг хэлж ин да. За ангууч хоёр чөлөө шидэлт, Батрын ихний шидэлт ямар гоо шидэлттэй юм бэ? Ангууч. Тэр юмны авяас та хичээлтэй хүртэл одоо эрхийн шалгалтын дээр математик өндөр 800 авч ирсэн сонсч ирсэн. Хичээлдээ хамгийн дуртай сайн байсан хичээл нь физикийн хичээл гэж үлээ. Хамгийн муу нь харин өгүүлбэгдэхүүнтэй Монгол хэл гэсэн хаалтанд орчлоо. Бэлгүүн таамигийнхаа өөдөөс ёстой дайраад явсан даа гэхдээ оновчгүй ингээд ихний агасын цаг энэ хүрээ дуусч байна гэжтэй 22-19 3 онооны зөрүүтэй. Сэмис баг. Хагас мэрэгжлийнхэн төрч байна л да. За уг нь Сэмир гэдэг бас ивэнттэй холбоотой юм шиг байна. Гэхдээ энэ талаараа хангалттай сайн мэдээлэл авч чадсангүй ингээд хэсэг хугацааны дараа уулзъя бүх оддын тоглолтын Ислам банкын тэмцээн, Ислам банкын шоу бидний хүлээж байгаа. Иргэн тавтай морил үзэгчтэй иргэн тавтай морил амгаа. Иргэн тавтай морил үзэгчтэй иргэн тавтай морил цэндэ. За нэлээд удаан хугацаанд бид нэр тайлбараар уулзсангүй. Гэхдээ энэ хугацаанд огтхонч үүдсэнгүй. Ялангуяа Ислам банкын тэмцээнд Грабовскигийн тэр гайхалтай тоглолтууд үнэхээр их чам байлаа. Дэлхийн 3 удаагийн станданкийн авраг мэрэгжлийн тохогч Польш улсын тамирчин Грабовски гэж тамирчин. Үнэхээр одоо саксофонгийн гой элементүүдийг үзүүлээ. Хамгийн хэцүү элементүүдийг маш хүнд гүйцэтгэлтэйгээр тэр хүнээс шууд нэгээр аваад Скорпион данкийг бид нэр 2016 оны бүх хот дээр Жордан Келгаnon бас Америкийн бүх хот дээр гарч ирээ хийж байгааг харж ирсэн бол өнөөдөр ингээ юу ч яриа надад бас бид харах хувьтай байжээ. За бидний харин тоглолт 22-19 хайрцагтайгаар үргэлжилж байгаа. За түүнээс өмнө шууд амжилтын ерөнхий ивент тэтгэгчээ танилцуулъя. Дасандаа бухан үндэсний дээдлигийн албан ёсны банк М-банк Бакус брэнд Бакус улс нар таны оюун санааг сэргээж бие бэлтрийн чирэг байдлыг дэмжин өөрийгөө хайрлая өдрийн эрч хүчээ Бакусаас. За талбай дээр Монголын эрэгтэй эмэгтэй хоёр уука хоёулаа зэрэг гарч ирсэн байна. Нэг нь оригинал уука, нөгөөх нь халзан уука. Юу хэлээ гэж бодсон чи нэрээ нэг Дуун дээр тэгээ хэлсэн байдаг шүү те. Дуун дээр тэгээ саксны тухайж дуулсан байдаг рэпер цэцэг. Хаяа бөмбөг залдаг, бага тэгээд алдаг. Өнөөдөр уг нь манай баг цэцэгээр л бөмбөг залуулаад байвал манайх тохиож магадлал байна гэсэн үг тэгвэл. За тооны харьцаа 22-19. Сэмир болон Помпон гэсэн хоёр баг байгаа. Ангууч дайраад явсан. Наги хоёр дахь голомж үүсгэсэн уука дээр бөмбөг ирсэн бөмбөг. За укагаас гарсан юм шиг байна. За укал би үрээгүй л гээл. Ерөнхий шүүгч өнгөсөө яг штэ. Мархаад ах шиг байна. За тоглолтын үе болгоны ихэнд ерөнхийдөө за энд бас Fox хамтлагийн дуучин марлоод ирээд хамтлагийнхаа найз халууныгаа дэмжиж байгаа гэж байна. За уука одоо бол шүүгчтэй ярьсаар л. Гремикс холын шийдэл гүйцэтгэжсэн алдаа гарчээ. Гремин яма. За Гремикс сая шүглэл үлээгээ юу болч удаа бас техник алдаа юу юу? Арайгүй л хөтэй. За Гремиков чинь тэгээд
Сагсан бөмбөгийн өглөөний бас эртэж ангийн бэлтгэлүүдэд яваад идэг. Ер нь бол зүгээр юм эрүүл байх, хөдөлгөөний тутагтаас сэргийлэх, өөрөө сонирхлынхоо дагуу ингээ бас сагсан бөмбөгөр бол юм хичээлдэг. Ер нь бол шийдэл сайтай. Үнэхээр гоё шийдэл. Мөнх болттой нөгөө нэг бас болдог бүх хот дээр ч бас 3-аас одоо нөгөө нэг шийдэжсэн шүү дээ, хаад шийдэжсэн тийм. За мэдээж одоо түүний мөнх болт гэж Монголын хэсгийн шилдгийг хожно гэж юу аах вэ? Гэхдээ бас их сонирхолтой байсан. Яхааргүй Монголын өмнөд цагийн хамгийн олонний танил эрхмүүдийн нэг зүй ёсоо. Тэгээ бараг нэг 10 хийсэн санагдаад байна. Миний санджаар 9 лөө 10 хийд ямар ч байсан. Үнэхээр гоё шийддэг те. Гоё шийддэг. Шийдлийн техник бол гоётой. За хоёр дахь шийдэлт оновчтой болсон. Гурав дахь шийдэлт гэсэн хоёр шийдэлт гэж үзэж байгаа юм байна. Гримиксийн хувьд үндэсний дээдлэгт Захан Brothers багийг дэмжижсэн учир шалтгаан гэвэл мэдээж Инх Батын дүлгөөнтэй холбоотой. Гэхдээ одоо дүлгөөн тоглохгүй байгаа гэсэн. Ангууч 3-аас за эхний агаас бол 2-3 шийдэлт дунд гацсан. Энэ удаа шийдэлт оноочгүй бэлгүүн 2-ыг хуураад гараад ирсэн. Бэлгүүн өөрөө яваад орсон. За бэлгүүн товхоо оновчтой болсон. Тоо 22 дээр тэнцлээ. За намдж ийн тэгэндээ. 22. Наги Тамирын өдөөс дайраад явсан. Самбарт үнэхээр бие хүчин нуруулаг чацчихсан гэр гоё юм аа. Маш өвдөлттэй. Жүжигчин Барславг дээр алдаа үлдсэн. Жижиг. Заалтууд нь бас үнэхээр уран юм аа. Заалтууд нь шүүгчдрийн заалт бас ийм байхыг арга содон байна. Дахмад шүүгч Жаажах. Нэг сайхан нэг иймэрхүү шүү ер нь. Тий. Онтон ч шүүсэн дээ Жаажах тэгээд. За Кремикс бөмбөг цэцэд гараад өгсөн хүр дэргүүлэх боломж олдсон дэр шийдсэн шийдэлт оновчгүй боллоо. За ихтэй хоёр дахь боломж үүссэн. Найруулагч жүжигчин Тамир за шийдэлт оновчгүй цэцээ хоёр дахь боломж дээшээ явсан алдаа авлаа. Их сенсацтай унжих чинь вэ? Заагүй. Гурав шийдийг нөө. За бичлэг үзье гэнэ. Ер нь шийдэлч одоо өөрсдийнхөө мөрөөдлийн бүх зүйлийг л бас талбай дээр хийгээд байгаа шүү. Шүү манай хоёр. За жижиг бүр тэр давцаа. Бичлэг үзүүлэхгүйгээд идэг тэнд. За хар гинэ. За заалтыг харъя. Зөөрэ бичлэг үзсэн. 2-2 л гэдэг. 2 шиднэ л гэж байна шиг. Гайгүй гэсэн шийдвэр төрсөн байна. За спортын бас алдаа өгч ирсэн юм байна шүү дээ сая. Гайгүй 2 шийддэг. За нөгөө талаас дуучин Минжин сар орж ирж байна. Хүү амтлагийн хөгжимчин Инхүүш бас орж ирэх гэж шиг байна. Тийм байна. За чөлөө шийдэлтийг бүр энэ ч та 3 шийдэх гэдэг юм уу та. Яасан бэ бөмбөг өгөөрэй л гэдэг шиг байна. За царайны нэг хоёр дэвтэр бас өртөө шүү. За 2 шийдэлээр наалцсан. Бэлгүүн 2 дахь боломж алдсан. Тамир 2 дахь боломж, 3 дахь боломж үүсэн. Цэцээ дундаас. Рэпер цэцээ. За рэпер. Яа. За ер нь том үнэлтэй ер нь том хүн яалтчгүй том хүн. яг хамгийн хүсчихсэн селебрэшн явуулсаа хийгээд амжлаа. Бэлдэж ирсэн баха. Хоёрын өдөр шийдсэн байх шүү. Хоёулаа үсрээд ойдсон, багдаж байна, намдаж байна. Маш жижиг байна, ахаа багдаж байна. Монголын хамгийн их пүүсний цогцолтой хүмүүсийн нэг. За бөмбөг таслах төгсөн урагшаа гаргаад өгчүүл ямар гоё дамжуулт вэ? Гремин Ямагийн дамжуул бол дараа урд ирлээ. Яг сая гаргаад өгчүүл юм бол бидний хэлмээс тоглолт харчих гээд байгаа шүү дээ. Гремин Ямаг гэдэг Вембин Ямал авахар дамжуултыг өглөө дангууч. Дамжуулт Наги дээр ирсэн. Наги дундын шилт оновчгүй. За комедиан Содогийн гараас бөмбөг гарсан юм байна. За тоглолтод бол 12 минут 30 секунд дутуу тооны харьцаа 22-24-ийн харьцаатай үргэлжилж байгаа. За манай хөлтөд комедиан Содог суулгаад жүжигчин Батнамбуг холбоод оруулж ирж байна. Жүжигчин Батнамбуг гэдэг анх бас кино урлагт жүжигчин байгаагүй нөгөө арай албан гэрэл техникийн ажил хийдэг байж байгаа. За тэгээд туслах дүрүүдээс эхлэв. Тэгээ явандаа ингээд одоо бүр кинонуудын гол зэрэг үнэхээр чадварлаг бүтээдэг тэгэл байх. Хамгийн сүүлд тэгэхэд нөгөө шар гэгээ киног нь үзсэн юм байна. Хаалт ангууч Инхүүш хөгжимчин Инхүүш аваа дамжуулт өгсөн 2 алхаад
Тоглооны төсөл байдгүй. Батны буу. За Тамир алдаа гаргалаа. За Батнаа. Тэгээ самбраас авчлаа. Тэрсэн тэрээ сэгсэрсэн юм уу да? Тэгээ би хэлэмж бол тэгж л хэлдэг. Бүслэгнээс нь тэрж байгаа сэгсэрчтэй л гэж байгаа шиг. Ангууч флоптер тоглоомч болсон. Алдааныхээ тоцорлоо. Тамир хурдан тоглоомд урд нь хинч бай. За алдаа үлээлээ. Их л болоос цацлаа. За Дуучнаги сууж байгаа юм байна. За тэгээд жүжигч Ууган баяр, хөтлөгч жүжигч Ууган баяр талбайд орж ирж байна. За харахгүй алдаа байж контакт хийсэн байгаа харагдаж байна. За мөн халуунаас суугаад волейболын үндэсний шгшөөгийн ахлагч Хонгорцол талбайд орж ирсэн. За нөгөө талаас инхтуулагч гайгүй юм шиг байна жүжигч. За ашгүй дээ үнэхээр одоо тэнд маш их санаа зовж илаа тэгээд. Одоо түрүүн цэндээ маань хэлсэн санаж амжиг үздэг байх юм бол 1994-өөс 95 оны анхны лигийн улирлын холимог оддын тоглолтод сонгогдож исэн инхтуулагч. За тэгээд 30 жилийн дараа дахиад ингэ сонгогдож байгаа. За туслах дасгалжуулагчаар рэпер цэцэн ажиллаад байна уу да. Хэнийг гаргая хэнийг оруулах гэдэг дэсээ их л нөлөөтэй ажиллаж байгаа шиг. Бага базаад эхэлсэн юм шиг байна. Ер нь том амтай л да. Тэгэхээр рэпер цэцээг. Дамжуултыг нь замаас нь таслаа гараад ирлээ. Батнаа хурдан давталгоонд нэгээр өгж байгаа юм болов уу? Ямар ойлгомжгүй болчихвдоо. Жүжигч Уугнаа задлсан ангууч. Хамгийн атлетик хоёр хүнд нэг хамгаалж байна. Задлсан Ууган баяр дундаас өөрөх нь үндсэн шидэд оновчгүй болсон ойсон бөмбөгөн дээр жүжигч Уугнаа дахиад боломж үүсгэж байгаа юм байна. За Жамба шидсэнгүй Уугнаа. Тавхан 3 секунд шидсэн Гремиксийн хаалт. Давталгооны цаг анзаарсангүй. Гремиксийн өнөөдрийн нэгэн бас хайлайт. Боллоо. Авц нэг оноо нэг хаалт өдөр бүртгүүлээд амжлаа. Торгуулийн шийдэлтийн шугамны арт хүртэл зогсоод амьдсан тий. За танаа солилцоогод бүжигчин Казиньо ороод ирсэн байна хөтлөгч хүн. Кай. Их олон хүний одоо хувцсны үнийг нь судалгаар манай үзлээс сайн мэдж байгаа хаа. За задсан волейболын чигшөөг ахлаж хонгорцол өмг тасаа хурдан давталганд гараад ирсэн дамжуулалт ангууч их л удаан хүлээлээ. За эмэгтэй гэж одоо өршөөхгүй шүү хамгаалаад зогсоочлоо. Тэр шүүгч хажуугаар нь өдөрлөгтэй машин шиг л явж ин да. Ихний гархаа харж байгаа шиг байна. Ялангуяа жижиг шүүгч. Гремин яма. Ямар байж болохгүй малтчих да харин түүний хувьд. Тами. За оноо эрэхтэй байгаа. Манай огт гойд дамжуулт ирлээ хонгорцол дундаас билгүүний эсрэг шидсэн шидэлт угаагаад гарч ийн. За Имбакерийн 3 байгаа юм ба штэ. Кай тэгээд Тами хонгорцол. За энд инхтуулагч ахаад унжихын хойшоо. Айгуултай Тами шалдаад өгсөн хонгорцол дээр ирсэн. Ангууч холддгоо дээ. Ангууч харин давтахоос эргэлзэхгүй байна. 3 онооны шидэлт 3 дахь удаага энэ тоглолтод оруулж байна. Багтаа онооны тэргүүллийг авчирлаа. Энэ тоглолтод 2 оронтой тоонд оноонд хүрсэн анхны тоглогч бодлоо 2 багаас 10 дахь оноо авлаа саяны шидэлтээр. За тэгвэл манайхан одоо тоглодог хүмүүсээ оруулъя да. Баяр сайхан. За одоо манайх жоохон төвчээртэй аль болох удаан тоглолтмоор байна. Ингээ бужигнахаар одоо энэ баяр сайхан төмөр үлэг тамирчдыг ч одоо гүйцэх байгаа даа. За тэгээд яг нөгөө хоёрыг оруулаад ирсэндээ одоо юу л болдог вэ? Дээрээс нь энэ жүжигчин давааны хүртэл биеийн хөгжил үнэхээр бас гоё юм аа. Дамжуулалт баяр сайхан доошоо өгсөн Давааны улсын арслан хүнийг шахаж үзэж байна. Баяр сайхан ганцаараа байгаа юм болоо? Ганцаараа тэр доор байгаа юм болоо? Ганцаараа байгаа юм болоо? Довтлогооны 6 самбар нэг доор. За ангууч дээр алдаа гарсан. За баяр сайхан бол энэ холимог оддын тоглолтундаа одоо 30 жилийн өмнө шаруу ах шиг загнаж байна да. Өөртөө хидч хаяад хийж нэмээд хідэн самбар нэг дор нэмээд байна. За харъя. За эхний самбар. 1 2 3 4 5 6 за 7 дахь нь арай аваагүй юм байна. За 10 самбар ингээд ер нь болцлоо ангачгүй ер нь ч ихний хагас 4-ийг авцсан байл үү. Авсан баг. Тэгээ 5 оноотой явж байгаа. Дабл их боломжтой юм байна. Тэгээ танаа хожих юм бол ер нь MVP гөрөлтөнд ороод ирлээ. Тэгээ нэг тогтсон. Тий. Хайлайтууд их байна. Давны 3-аас шидсэн. Шидэлт нь арай дутлаа. Тами.
За төмрүүлэг түүнийг хамгаалж байгаа. За Кай эсрэг гараад ирсэн. Дундуур нь гой орсон. Гой дамжуул. За ангууч ярин шидэлтэй алдчихлаа. Ямар гоё дамжуултай. Тами тэгээд өөрөө бас тэр Бээжинд сурч байсан их сургуулийнхаа шгшээ багт нь ахлагчаар тоглож исэн гэсэн тоглолтог энэ залуу байлээ. Олон улсын оюутнуудынхаа багт ямарсан шгшээ багт багтжсэн баах. Баяр сайхан түүн дээр гой дамжуулт жүжигчин давааны мас ирлээ. Энэ баяр сайхан хичээд бараг багт авмаар юм шүү. Ер нь боломжийн юм байна. Энэ байрлалаа эзэлж байгаа тоглолтыг ингээ хараад тахт ер нь бол сүмийг сайн тоглолт юм байна. Таами 3 бас шидэлтэй те. Таамын шид оновчгүй ангууч 2 боломж. Ангууч хаалтанд орсон. Жүжигчин угна бодож үзсэн баяр сайхныг хараад. За хамгаалтын 3 секунд байхгүй болохоор ч одоо баяр сайханд энэ зогсчоор хэцүү байна л да. Ахаад нэг золиосон. Улсын арслан энэ ботхон тэмцэд ямар ширүү явж байна. Баяр сайхан хоёр бодоос спиннергээ шатаад өгсөн. нэгээр өгсөн. Бэм ботхон арслан дээр бөмбөг ирлээ. Улсын хүчит арслан бэм ботхон. За баяр сайхан ч өнөөдрийн тоглолтод бас чимэг нь олж гинэ болж байна. Яхахгүй болж байна. Шууг болж байна. За манад оноо хэрэгтэй байгаа учраас ангууч төгсөн. Ангууч шидэлтэй байгаа. Дундаас ангуучийн шидэлт самбардад орох төгсөн. Хонгорцууд 2 дахь боломжоор дэш явсан оновчгүй. Бэм ботхон арслан аваад жүжигчин уугна гаргасан ангууч тэр 3 ирж ийн гаргасан Таами доор бэм ботхон арслан солгоо дэш явсан байдгүй. Баяр сайхнуудаас тоглох амаргүй байгаа den төмрүүлэг жуудаш төмрүүлгийн тоглоом ч та. За ингээд манай багт онооны тэргүүлэл 3 болон холдсон улам бүр давуу талаа ахиулсаар байна. Завсарлгүй гэтэл солилцоо оруулж ирж байгаа юм байна. 7 минут 1 секундын хугацаа үлдсэн. Ер нь тэгээд толгойн хотын тоглолт зөв миний л хувьд өнгөрсөн жилүүдээс хамгийн сонирхолтой болж байгаа шиг санагдчих юм. Тэгээд үнэхээр өрсөлдөөнтэй байна. Ааха. Тэгээд бас давхар entertainment байж чадчихин. Дээрээс нь өрсөлдөөнөөч гарч чадчихин. За ингээд завсарлал захиалж байгаа маань үзэгчтэй шууд амжилттай алтан явын тэтгэгч хамтаа төрүүлж чадсан нийтэл хэсэг хугацааны дараа иргэн уулзнаа. Өнөөдөр хэдэн бүцтэй ирсэн бэ? Өнөөдөр ямар бүцтэй ирсэн? Өнөөдөр Жордан 6 2 шишгэг, Жордан 11 2 шишгэгтэй ирсэн. Тэгээ дундуур сольж амжихгүй байна. Ер нь бол 11 бүцтэй ирсэн. За талбай дуудаад байна. Яасаа реберт 11 бүстэй ирсэн гэдгээ хэллээ. Багийнхаа бүх тоглогчид багийнхаа бүх тоглогчид нэг өмсүүлсэн ч баг бүгд нь хүрхээр байна. Амжихгүй байна л гэж хэлж. За бүгд тас чимогсэн буцаага Таами өртөө авлаа. Таами өнөөдөр тэгээд бас лиг төгөгийн гэгэн тусгал зориулж найзынхаа нэрийг бас бичүүлээ гараад ирсэн. Волболи хаалт гэж одоо энэ л дээ. Энэ баяр сайхны энэ хаалтыг одоо болиулмаар байна уу? Хаалтайгаа бараг трипл тавлууд өгөх гэдэг. Өгөх гээд энэ харин тийм. Энд миний толж байгаа нэг 5 орчим хаалт хийчлээ ер нь юу бахам юм. За угнаач одоо амьдралаа ийм хайхтар өсөрдөг үний үдээс тоглож исэн юм бол. Угнаа тэгээ чаддгаар нэг одоо мэрэгжил нэгтээ дүүдээд очиж нэг гомдлоод байгаа харагдаж байна. Жижигээр дээр очсон юм лээ. Сайн гомдлох ямар шаардлага байна. Шалтгаан байхгүй. Төмөр үлэг урагшаа өгсөн дамжуулаад за улсын начин Батмагны ороод ирсэн байгаа. Даваан юм цацалтанд дутаж байна. Бэм ботхон арслан. Бэм ботхон арслан бол бас бөхчүүдийн дунд болдог тэмцээнүүд дээр ер нь бол сайн сакс тоглолтгоо. Хөвлөггөн тоглолцдог. Ер нь манай бөхчүүд бол бас сакс сайн тоглолт шүү. Таами гой пас. Ангууч дээр дахиад нэг ангууч дэш явсан байдгүй. Давааны мас бөмбөг гарсан баха. Баяр сайхан ангуучийн энэ гоё довтлогоонуудыг оруулаад батхав та. Таамигийн энэ гоё бааснуудыг үгүй хийгээд байна. За арай. Цэвэр хаалт болчоо болж одоо тэгээд яа харахгүй тамирчин хүн мэдээж одоо ялгахыг хүсэхгүй талбай дээр бөхцүүлэл гаргадаг ба. Тэгэлгөө. Энэ ч гэсэн үзэгчд таалагдж байгаа хаа. Тэгж байна. За бүр хамгаалтаа өрөөдөн штэ тэр хойноос чи тийшээ ийшээ гэдэг. Баяр сайхан Солонгосын волейболын лигт одоо плей-оффын хилдэг тоглогч MVP-гээр нэрлэгдэж ирсэн. Тоглогч үү те. За батханы хөрөндөрөө дуусах юм байна. Энэ батхаар стогон сойрт болно зүстэй. Ерөнхийдөө ажилтнууд хоёр талаас нэлийн сайн тоглодог хүмүүсээ гаргаад ирсэн байна. Тийм. Одоо өсвөр улмал ширүүлсэн нэлгүй яах вэ? Энэ ч гэсэн үзэгчдэд таалагдсан. Хамгийн сайн гэсэн тоглогчтой гаргаж ирсэн байгаа нь яг одоо энэ харагдаж байна. Батмагна 2-0. Стангийнхаа өдөөс яаж байна?
Манай арслангуудаас яаж байна? Уучлаарай энэ бол Монгол бүхийн зүлэг ногоон дэвчээ биш сагсан бөмбөгийн UGR нэгэн талбай гэдэг. Хүлээж авах хэрэгтэй баг. Замдэрс нэргээ одоо 5 онооны зэрэгтэй. Жүжигч уугна. Жүжигч уугна шидэх зай ер нь жижигхэн момент л үүсэж байна. Баясаахан байгаад учраас. Билгүүний бөмбөг таслагдах төгсөн Батмагна начин дундын шил оновчгүй өөрөө 2 голомжоор 2 авчлаа. За тайм аут авч байна. Тэр нь ажиглаад байхад хамгийн бэртэй хүмүүс л дутаагаад байна шүү. Тэгж байна. За 7 онооны зөрүү манай баг 7 оноогоор тэргүүлээд эхэлсэн. Завсарлагын дараагаар иргээд болцъя. Амгаа бүх юм ойлгомжтой боллоо. Хоёр баг бол үнэхээр өсөлтийг хүсэж байгаа юм байна. Хожин нөгөө төгцөө манай ганц явж л да. Чи нүрний шумаар гүйлтэйгээд бүр яг мэрэгжлийн тамирчид чигээр өрнөж штэ сая. Тэглээ. Тэгээд Эрдэнэ цогт одоо яа харахгүй л энэ багийг хожуулахын төлөө хийж болох зүйлсийг дасгалжуулагчийн үүднээс сая ярьлаа штэ. Тэглээ. За яг л одоо нөгөө заслааны явдаг юм аа явыг хүссэн бэлдсэн юм аа явъя л гэж байна. За тэнд Галагийн хоёр нэг хамгаалж байна. Дахиад автлооны самбар давуулаад хайсан ангууч одоо баяр сайхан ойрхон байвал бодолтой шийдэх хэрэгтэй гэдгийг мэдээд эхэлсэн. Ангууч дохоод голоор яваад орсон доор дамжуул тэм ботгоо арслан дээр ямар хүн далдаа гарваа. Нүүрлөө зөглөө гэж байна шүү. Ер нь энэ хүн ч одоо аль болох хамгийн зөөлнөрөө тоглож байгаа шүү дээ. Тийм. Сагсан бүгд бас нэг ингээд хамгийн том хамгийн бэртэ нэг өрдчихгүй гэдэг талбай байгаа. Хүн болгоно нөгөө нэг энэ том үнийг хүчтэй одоо очиж зогсоохгүй бол эн чинь асар том хүч байгаа шүү дээ. За ардын өсгөлийн 102 жилийн баяр наадмаар Арслан зултны бол хангасан. Энэ ботгоо арслан. За чөлөө шилдэ оруулчаад эцэст нэг юм орууллаа гэсэн шиг их л гоё баярлж байна да. За нэг уужраа явчих шиг боллоо. Эхнийх нь оноо. Өрөнгөө аймгийн төрөх сумаар. За тоглож болно. За ингэж болохгүй гин. Цагиртаа өрсөнгөө тэгээ өөрөө төрүүлээ бас шугамдаа ороод ирлээ л дээ. Гэтэ бас итгэж шүү. Итгэж байна. Ямар тач үзэгч бидэнд бол сонирхолтой байлаа. Тэглээ. За бэлгүүн гол найрал бичээр ажиллаж байгаа юм байна. Цагаан багийн алдаа. За ямар алдаа вэ? Ямар алдаа вэ? Шүүгчийн заал. За хамгаалалтын алдаа гин. Шүүгчийн заалтыг харах гэж бас л бөө юм болж шүү. Их л удаж нэг юм үлээлээ. За заслааны алдаа өгсөн юм шиг байна те. Тэгвэл заалтаа буруу. Тийм байна. За тэгээд бөмбөг манаа шилжсэн байгаа. Ангууч төр бөмбөг ирсэн. Батмагна начингийн эсрэг ангууч. Хоёр хамгаалагч өөр төр яварсан ирсэн зүхтаага дамжуулсан таами дахиад доор ангууч. Баяр сайхан байдгүй яг вэ? Баяр сайхан байгаа. Хурдан давталгаан дахиад гараад ирсэн. Батмүгийн баяр сайхан өөртөө нэгээр хаяа цагирган дээрээс төгсгөлөө. Энэ үнэ банд юу? Уучлаарай, сонгогдсон. Энэ хүн техник механик нүг юм. Үзэгчд үн дуртай байна амгаа. За нөгөө тал дээр нь жүжигчин уугнаа хавтан шилдэн. За уг нь манай гол зэвсэг бол таами энэ уугнаа хоёрын шидэлтүүд байгаа ангууч гурын. Сая баяр сайхан тоглолтоо оновчтой болгож жоохон тийм нэг селебрэшн хийгээд сарнцсан байна. Сул шидчих шиг байна. Тэглээ. Тэгээд танаа багийн хамгаалттай ер нь баяр сайхан гэлтгүй бүгд их сайн ажиллаж байна. За энэ хурдан давталгаанд гарч ирсэн. Ард нь хинж байхгүй өөртөө нэгээр хайсан. Ийм л энтертайнментийг энэ залуугаас бид үзэж байгаа. За арслан дээр дахиад алдаа гарсан. Бэн ботгоо арслан. Батмагна начин гаалдаа. За заалтын хараа. За хэдийн тоо яаж гарахаа мэдэхгүй байсан уу? Орц алдаа гэж үзлээ. Сая харин ч бүр гаран дээр нь маш хүчтэй зогсон гэдгийг харуулах шиг байна. За бүүлээд иш. Нэг хэсэг нь бүүлээд нэг хэсэг нь дэмжээд энэ сэлгэрзүү. За тэхний дургууд алдлаа. За Сэмэр багийн тоглогч юм батхан. Тавиултай. За Ямарсан он 4 болоод ойрцсон доо. Төмрүүлэг доор Батмагна начин. За Батмагна начин жаарнастай бодлоо маш эвлэгхэн төсчөөд шүү. Ямар хүн байгаа. Бас цагс тоглолт юм байна тэр хөлийн хөдөлгөөн энэ төр бол. Тэгээ бүгчүүдийн ихэнх нь бас цагс тоглож байдаг да. Таами. Атсан.
За Батмагна начин дээр бөмбөг ирсэн. Өөрөө яваад орсон. Оролт гүйцэтгсэн. За 10 тоононд өрлөө. За MVP-г өрсөн зороод ирлээ. Окей. Ямар ч асуудал. Тийм байна. Үнэхээр ч гоё уран төгсөлт юм байна. Эвлэгхэн. Уунаа доошоо өгсөн. Яаж пасын явуулчих та баяр сайхан. За баярлалаа. Баярлалаа. Бид нар гууж ийна гэх шиг болох гэж шүү дээ. Холбогод тоглож шүү дээ. Таамагийн шид оночгүй. За бэлгүүн бөмбөг Батмагна начин. За тусгай авсан өөрөө хоёр боломж үүсгэсэн. Дамжуулалтыг гаргаад өгсөн төмрөлөг. За Галагийн анууд бөмбөгийг өгөх гээд өгч чаддгүй дээ. Бэлгүүн Хинжээд энэ манайх нэг ерөөсөө болохгүй. за ануу бөмбөг авсан. Болроо хамгаалж байгаа 24 дууссан. Хамаагүй юу ч гэсэн довтлоо дуусгах хэрэгтэй. Зүгээр дээ. За үргэлжлүүл гэж юм ерөөсөө. Тэгээ үргэлжлэлтэй ягаад тооцоод байна. Саяныхыг тооцох юм болов. Тооцсон. Сэмир багийнхан жоохон хэрэгтэй юм боллоо. Гэхдээ Галагийн анууд автсан юм чинь зүгээр дээ. 10 онооны зэрэг 2 минут 37 секундын хугацаа завсарлага захиаллаа. Гэхдээ бүх одын тоглолтын үзэгч фантастик продакшны жүжигч одоортой болоод байна. Танай продакшнаас уг нь 2 хүн орлоо. Яг юус талбай дээр гарах вэ? 2 хүн орлоо, хоёулаа оноо авсангүй. Нэг нь 4 алдаатай суулаа. Угаасаа 10 байхгүй. Яаж хамгаалах буюу энэ тоглоомыг яаж тоглодог ямар ч мэдээлэл байхгүй хүн орсон байгаа. Тэр хүний тухай үзэх гэж би ирсэн. Нэг ах маань бол мэдээлэл байгаа ч оноо авахгүй байна. Энийг жоохон хэл ам хийгээ яваад ах шиг байна. Тэгээд одоогоор аль нь ч оноо аваагүй байна. Тэгээ хуучин бол ганц байгаа бид нар орж исэн бас оноо авч исэн санагдаж байна. Тий. Аль багийн та дэмжиж байна? Одоо аль алийг дэмжиж байна, аль аль алд хоёр ах маань байгаа. Аль алийг дэмжил гоё байна. Тэгээд ер нь бол өнөөдрийн энэ жилийн All Star-ын хамгийн гоё юмны шүүгчтэр байлаа. Тэгээд Зори жижиг ах хоёр бол яг энэ уур амьсгалыг аягүй гоё болгож ин тэгээд иймэрхүү байвал бүр уламд гоё хөгжсөөр байна. За баярлалаа үзэгчтэй тоглолтоо үргэлжлүүлэх хүлээж авч үзье. Баярлалаа. Эрийн тавтаа мөрөл үзэгчтэй шууд амжилттай алтын үнд гэж Toyota Top Motors Toyota RAV4 машины борлуулалт төрөс зүрх мартахгүй төсөл танилцуулж байгаа. Зүрх мартахгүй RAV4. За түрүүн нэг юм ярих гэж яриад асуусан. Энэ хоёр багийн тэмцэлтэй байгаа шалтгаан нь Embarkers. Тэмцгүй яах вэ? Яг одоо энэ хоёр үеийн туршид энэ талбай дээр дөрөв хэрэгтэй нэг юм өссөн. За Би одоо гизэгтэй уншуул гэдэг ах шиг байна. тийм байна. За түрүүний яриагаа ахаад үргэлжлүүлэхэд энэ 2 хоногийн бүх үйл ажиллагаан дээр тим Эрдэнэ цогт, Ариун цэцэг, Az2, Нандин үсэл гэсэн эдгээр багууд хуваагдаж тоглож байгаа. За тэмцээн болгон дээр одоо энэ All Star-ын Celebrity Game, Island Bank юу гэдэг те бүгдэн дээрээс нь оноо цуглуулж байгаа эцэст нь нийлбэр дүнгээр тэргүүлсэн баг Embarkers хөтөлбөрийн хүрээнд сайн үнсийн аянд 30 сая төгрөгийг хандивч болно. Вау. Тийм учраас энэ тамирчид маш чухал болж байна л доо. Бүгд бүх зүйлээ хичээж гарах шаардлагатай гэдгийг эндээс бид харж байна. За үсээ задгаалсан талбай дээр 3 ширхэг. За энэ уртстэй. За энэ манахаас бүр 6 додуулаа гараад ирсэн байна. Сайн ч одоо юу болох гэдэг. За нэг нь сууж байгаа юм байна тий. За зургуулаа гараад ирсэн манайх. За тийм байна. Дууч наагийн сууж байгаа юм байна. Манайхан ч одоо саксны хувьд бас сонин үзэгдэл харуулах гэж шүү. Цагаан багт за 4 урт үстэй нэг халдсан хүн байгаа юм байна да. За хонгор зул кальцондо даруулсан 2 дахь боломжоор дэш явсан байдгүй. Цэцээ самбраас авсан. Цагаан багч ингээ 3 эмэгтэйгээ гаргаад ирсэн байгаа юм ш. Нөгөө талаас бас 3. Тийм баг шиг байна. 3 эмэгтэй гаргаад ирсэн. Тами. За одоо оноо хэрэгтэй яа харахгүй мэдээж одоо түрүү хэлсэнчлэн Embarker хөтөлбөрийн хүрээнд бас энэ хожих шаардлага байгаа шүү дээ. За ануугаас гарцсан баха. За тийм байна. За юу болоод байна? Хар гаргана гэж хэлж байна. Тамира нөгөө сая жүжигч одоо ирсэн хил амигээд байгаа ахны нах нь удалтай. Маргаангүй юм байна. Бөмбөгийг өгдөггүй хил амигээд энэ удаалт. За техник алдаа ингүүл ойрхон байгаа шүү. Харин техник алдаа өчгөв дээ. За өгсөн. За хөлөөр өшгөлсөн ахин За замөр хөөч. тэгэлгүй яах вэ? Өөр хэн авах гэдэг юм тэгээд шиг байна. За шүүгч жижигч ууртай байна да. Celebrity Game-д урьж оролцуулж байгаа хүнийг маань хөөждөг нь харин болдох юм болоо. Гэтэ талбай дээр байсаар байна.
За энэ орноор оноо авсан шүү. За 34-40 давхар хамгаалт ирсэн таслах төгж байна. Тасалчуудаа баг нүуний шугамар тасалсан. Тами онооны зүрх 6 удаад байсан 4 болоод бүр ойртчлоо. За тасгалжуудаа чаас завсарлага ирж байна. Зөөр завсарлага авч байна. За завсарлага авъя гэж байна. Тоглогчид манайх нэг юм шахаад хамгаалсан ч болоод явчлаа. яг ингэнгүүт одоо талбай дээр илүү нөгөө тоглох чаддаг тий. Хонгорц бол таами хоёр байгаа юм чинь. За тэгээд завсарлын үеэр тамирчид юу ярих нь сонсцоо. Хөө саний шигчээ. Хонгороо нацтай юм уу? Хонгороо нацтай шахаад хаангуул чи пасн дээр нөчч. Пас хамгийн ойр хүн дээр нөчч. Хоёулаа шахаж хамгаалсан шүү. Бид энэ удаагийн өдрөгийн ногд орсон байгаа. Хонгорч ба баярлалаа өдрөө гоё. Анх өстө дэмжиж өгөөрэй. Бидээс Хонгор сайн спортын энэ мандат суй. Хүүхдүүд маань ажлаасаа тоглолтыг миний хүн үзүүлж байна. Баярлалаа сайн хэлье. Одоо хожих. Энэ яг надаас яриа авч байгаа энэ манай багийн бүйлдэд байна. За талбай дээр хоёр талаас уг нь тохиролцсон юм байна. 3 эрэгтэй 2 эмэгтэй тоох юм уу 2 эрэгтэй 3 эмэгтэйгээд тэрэн дээр сайн нэлээд зөрөөд бас бөө хоёлаа боллоо. За сая шүгэл дуурцаан тэгээд тооцохгүй. За юу болоод энэ одоо үнэхээр төгсгөл рүү аль аль нь хожих гэж байгаа харагдаа. Сая тэр яран дээр сонслоо шүү дээ. Тэ жүжигчин хөтлөгч уугнаа хөртлөө. Одоо хоёлаа ингээ тэ ангуучаа ингээ шүү тгий шүү гэд. Шахах хонгороо битээр шахчихгаар чи пас өгч байгааг нь авчих гээд одоо нэг бүр пресс хамгаалах гэдэг шүү дээ. Тийм. Яг л одоо тийм зүйлсээ сонсогдож байна. За ер нь бол хар баг бол хамгийн сайн байж болох л тавтаа. 3 эрэгтэй 2 эмэгтэй. Нөгөө талаас ч гэсэн хүний сайн байж болох тавтаа. Өмөр үлжиг. За тэгээд сүлгүн 2 эмэгтэй гаргаад ирлээ тий. Тийм байна. Жиминэ болон Ано хоёрыг гаргаж ирсэн. За энэ үнэтэй пас өгч зовлонгүй үлдээ талбай дээр хамгийн нуруулдаг тоглож. Төмөр үлэг бэлгүүн. Бэлгүүн дээр Тами хамгаалт ирсэн, бэлгүүн задаад гараад ирсэн, хоёр хамгаалагч маш сайн хамгаалт болсон. Жиминэ чицэн шидэлт нь орохт өгч байна. Тэнд бэлгүүнийг дийлдвэ. Арай нуруулдаг баг нь тэгээ цагаан өмсөлтэй баг байна. Уг нь ахуулсаа нэлээд хашлаа тэмцэлтэй тэгээд барсангүй. Яа, сул шидэх боломж. Жиминэ дүүссэн. За бэлгүүн бол торгуулийн шидэлийн төрийг бол их сайн шиддэг юм байлээ. Гэтэ бас сонирхолтой болохын тулд алдахад буруудах юм одоо байхгүй. За тэгтээс нэг 30 сая үнэтэй тоглолч үүдээ энэ ч одоо. Гээд бодохоор оруулах шаардлагатай За одоо шаардлагатай. Тэгээ сая тэр тасалгааны үеэр рэпер цэцээ тамир идэр бол нэг хор иддэг хүмүүс нь хороо идэж чи гар ингээд бодлоо. За хоёр дахь шийдэл түүнийг бүүлсэн, инээсэн гэхдээ оруулаа. Анааны зөрөө 5. Тами. Ангууч. За оролцсондоо. За энэ алдаа байхгүй юу? Зэмэрхэн хамгаалт юм шиг байна. Ану илүү алхалт болоогүй. Уука бөмбөгний араас арайг үтсэн бай.
Бэлгийн нуруу нааттай тоглож уука хамгийн өндөр баяр сайхан хамгаалж байгаа шүү байна. Бэлгүн Сүүлийн 1 минут үргэлжилж байна үзэгчтэй. доор өгсөн Жиминэ шилт оновч уука самраас хараахан авч чадсан галдлаа. За ихтэй хар баг сүмгийг заачлаа. та мэдгүй бөмбөг тоглолтод орцсон явж байна. Баяр сайхан алдсан хонгор зур. За өөрөө залаад урагшаа гаргаад өгсөн ангууч 3-аас хилэрхтэй шидэл хүзүүдэд гарсан. За тэнд танахаас бөмбөг гарчлаа. Гарч явсан өмнө дээр хөгжлөө шууд амжилт ерөнхий event гэж PC-мол та PC-молоос Apple, Samsung, Huawei, Honor брэндүүдийн бүхий л ухаалаг гаргацыг өөрчлөлт үзүүлээ. Эзэнгээр анх боломжтой ухаалаг үзэх зөвхөн PC-молоос ингээд завсарлагаар юу ярихыг хамтдаа сонсъё. Хурдан шилтэй самбарлага өгөө гарч байгаа. Гац бүгд бидний тусдаа гяст амжилтаар байж байгаа юм гэж. Жүжигч Барсатай уулзаад байна. Тоглолт гал гарсан өрсөлдөөнтэй болж байна. Гэхдээ эсрэг багаас жоох хар хилам яваад байна уу? Үгүй эсрэг багт ерөөсөө тэр баяр сайхан яд мэрэгжлийн спортын тамирчин байгаа учраас бүх юм утгагүй болж байна. Тий. А тэрнээс биш манайх бол алхаар байна. Эсрэг багийн сая цэцээ Тамира 2 хөөгдөж байгаад болчихлоо шүү дээ. Энэ дээр бас дийлээ бод. Үгүй энэ бол албаар хөөгж байгаад баяр сайхныг оруулах гэж байхгүй юу? Эднэр. Тэгээд сая октод гарсан чи 9 оны алдангуудаа сандраад тэгээ баяр сайхан бэлгүүний хоёрыг хамгийн сайн тоглолтгоо гаргачихж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь тайм аутаар сэлгэнээс октод гарч ирсэн чинь наад Барсаач адилхаа гэдэг шүү. Барсгаа гаргаач гэдэг. Тамира. Ална. За баярлалаа тоглолт нэлсэн. Би ч баг л адилхан шүү. Тоглолтын чадрын хувьд бол нэрээ. За одоо хэд 5 оноо барьж болохоор тий. За амжилтсан. 30 секунд амжилт. За. Завсарлага туслаа 30.3 секунд 5 онооны зөрүү Пемпен багт тэргүүл байгаа. Юу хийх үгийг авах тэр хоёрын бэлтгэл. За бөмбөг За бүр бим болох арслан хөл оруулаад ирсэн. Одоо бүр байж болох хамгийн шилдэгүүдээ гэсэн чинь ангууч юм байна. Баяр сайхан урд байгаа өгсөнгүй. Бат магнана чи шидсэн шидэл оновчгүй болсон самбраас бэлгүн авцсан байгаа юм байна гаргасан. Барьжи хийлгээд байна. Жиминэ шидсэн арай оновчгүй боллоо. За хурдан оноо авах хэрэгтэй байдаг. Ангууч хураа шидэх хэрэгтэй. Хийндэ хийдэгдээ ангууч хийдэг оновчгүй болсон таами самбраас авсан 3-ын шидэл сүүлийн шидэл оновчгүй болсон. За ингээд дуусах юм байна. За ингээд миний тэмцсэн Пемпен баг болчлоо. За тэгээд цомоос сонирхолтой байлаа. Ямтай байлаа. Цэргэн дээрээс тоглоомтой, гой дамжуулалтуудтай, хил амтай, техниктэй, хөөгдөх алдаатай буцаагаад өрх хөөгдсөн дамжныгаа буцаагаад за яах буцаагаад ороо гэж жишээтэй. Тэгээ өнөөдөр үзэж та бүхэн бидний шууд амжилт бүхий л тоглолт сонирхолтой үйл ажиллагаануудыг шууд хүлээн авч үзлээ. Маш сонирхолтой байлаа. Ялангуяа энэ celebrity game. За миний л хувьд өөртөө хүн байснаас хамгийн сонирхолтой гэж юм гинэ. Тэгээд маш өрсөлдөөнтэй ч байлаа. Ингээд өнөөдөр боддын арга хэмжээний эхний өдөрт хамт байсан нийт үзэгчтэй баярлалаа. Тайлбар маань энэ үрээд өндөрлөж байна. Зөвхөн тайлбар Цэнд хоёрын хамгаалмаар тавд үргэлсэн. Баярлалаа та бүхэн. Тэгээд хэсэг хугацааны дараа сэтгүүлч нартай холбогдно. Тэгээд студийн хөтөлбөр өнөөдрийн шоу амжилт маань өндөрлөнө. Үнсэнтэй тоглогч шагналыг ардуулахад бэлэн боллоо. Шагналыг ардуулахын магнес сэмгийн холбооны ерхий нэрвчгийн дарга хөлс шаргалтай нэг өрч байна. 12 оноо 7 самраас бөмбөг авалтыг хийж Хойдмгоодын тоглолтын MVP шагналыг эзэн Монгол Улсын Ачаан Батмагна MVP! Баярлалаа. Энхүү Хотын тоглолтод оролцсон тоглогчдод Хотын тоглолтын медальоныг гартуулж байна.
Хоёр шүүгчтэй баяргий. Хоёр шүүгчтэй манько. Хотын тоглолтын медальны гардуулж байна. 이거 뭐가 나가 택시에 없어. 저기 Үзэгчдээ оддын тоглолтын MVP Монголын начин Батмагнатай уулзаад байна. За юуны төрөнд үнцэнтэй тоглогчоор шалгарсан баяр хүргэе. За баярлалаа. Энэ цагаан өдөр нийт бид бүгд ирсэн. Үзэгч та бүхэнд бүгдөөрэнд баярлалаа гэж хэлье. Сагсан бөмбөг таны хувьд яг хитдэх спорт вэ? За ер нь хамгийн анх барилдаж эхлээд ер нь дараачийн ер нь спорт сонирхох хобби ер нь болж эхэлсэн. Тэгээд 10 жилдээ байгаахдаа сагсан бөмбөгийн бие тамирын хичээл дээр их тоглодог байлаа. Боломжит найзуудтайгаа бас тоглодог байлаа. Тэгээд яалтчгүй сагсан бөмбөгөд тоглох дуртай бас хайртай. Өнөөдөр энэ үйл ажиллагааны талаар та энэ урилгыг хүлээж аваад дотроо бас юу гэж бодсон? Өөрийгөө үнцэнтэй тоглогч аан гэдэгт хэр итгэлтэй байсан бэ? За мэдээж энэ урилгыг авч үзэж маш их баярлсан. Тэгээд манай багт ганц би биш надаас илүү маш олон сайн тоглогч нар байсан. Тэгээд нийт багийнхандаа бүгдөөрэнд нь баярлалаа гэж хэлье. Баярлалаа танд амжилтсэ. За баярлалаа. Баярлалаа зөвштэй бүх одын тоглолтын эхний өдөр ийхүү дуусаж байна. Би та бүхэнтэй маргааш талбай дээрээс уулзална.